Спутник Монгол радио 92.5 хууль эрх зүйн цаг өнөөдөр эхэлж байна. Өнөөдөр Аягуул Битүүрийн зүгээс бол залилам эхлэх гэмтэргийн талаар бол сонсогч нартай хүрэхээр бэлдэж ирсэн байна. За тэгэхээр яагаад өнөөдөр залилам эхлэх гэмтэргийн талаар ярих гэдэг вэ гэхээр нийгэмд бол залилам эхлэх гэмтэрэг гэдэг бол маш их газар авч тийм үү. Одоо юу гэдгийг зах зээл шилжсэнтэй холбоотой ч юм уу миний хувьд бол тэгж харж байгаа. Социализмын үед одоо юу гэдгийг хүн болгон ажил хөдөлмөртэй байсан тийм үү. Хүнээс илүү гарна гэж юм байхгүй. Өмч болгон нийгмийн өмч тий. Хувийн өмч гэж байдгүй байсан учраас магадгүй одоо залилам эхлэх гэмтэрэг бол төдийлөн бага байсан байж магадгүй. Гэтэл энэ зах зээл гэдэг зүйл рүү өнөөдөр бид нэр шилжиж орсноор юу гэдгийг нийгэм хэдийгээр хөгжиж байгаа ч гэсэн сайныг дагаас саар гэдэг шиг одоо нөгөө мөнгө гэдэг зүйлээс болж хүмүүс ч одоо амар хэлбэр аргаар л амьдрах гэдэг. Тэгэлгүй амар хэлбэр аргаар амьдрах гэдэг. Тэгэхээр энэ залилам эхлэх гэмтэрэг маш их гарч байгаа учраас сонсогч нартай олон үзэгч нартай бол энэ гэмтэргээс хэрхэн өөрчлөн сэргийлэх юм? Энэ гэмтэрэгт ямар ял шийтгэл оногдуулдаг юм бэ гэдэг талаар бол дэлгэрэнгүй мэдээлэл өргөхөөр бэлдсэн байна. За тэгэхээр эрүүг үеийн 17-гийн 3 дугаар зүйл дээр бол залилам эхлэх гэмтэргийг бол хуульчилж өгсөн байдаг. За үүн дээр юу гэдэг вэ гэхээр хуурч эсвэл баримт бичиг эд зүйл захим хэрэгсэл ашиглаж эсвэл зохиомжтой байдлыг зориудаар бий болгох сүсэг бишрлийг далимдуулан бодит байдлыг нуугц замаар бусдыг төөрөгдөлд оруулж эсвэл нэр хүнд урдын харилцааны явцад бий болсон итгэлийг уруулан ашиглаж эзэмшигч болон өмчлөгчийн төрөнгийн эрхийг шилжүүлэн авсан болбол гэдэг үйлдэл маань өөрөө залилам эхлэх гэмтэргийн үндсэн шинжин юм байна хуулиараа. За энэ тохиолдолд ямар ял шийтгэл оногдуулах вэ гэхээр 451-ээс 14 сая 14,000 буюу 14 сая төгрөгийн хооронд торгоно. Эсвэл 240 цагаас 720 цаг нийтэд тустай ажил хийлгэх эсвэл 6 сараас 3 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах мөн 6 сараас 3 жил хүртэл хугацаагаар хорих ял шийдэгдэг. Ийм зохицуулт байдаг. За тэгэхээр үүнтэй холбоотойгоор одоо юу гэдгийг маш их төрлийн залилангуудыг одоо хэрхэн яаж ялах вэ гэхээр хамгийн эхлээд хуурч мэхэлсэн байх нь тийм үү? Ярьсан зүйл бүгд бол одоо худлаа байх нь итгүүлэх замаар тийм. За тэхийн тулд мөн баримт бичиг ашигласан байж болно итгүүлэхийн тулд. Мөн захим эд зүйл мэйл бичиг ч юм уу тийм. Иймэрхүү зүйл ашиглаж одоо зохиомжтой байдлыг зориудаар бий болгож урдын харилцааны явцад бий болсон ихтгэл үнэмшлийг уруулан ашиглаж гэдэг эдгээр нөхцлүүдийн аль нэг нь байхад хангалттай байхгүй. Хамгийн гол нөхцөл нь хуурцл байхгүй. Итгүүлэх замаар. Тий. Итгүүлэхийн тулд зөв яг ихтгэл үнэмшил олохын тулд одоо нөгөө зохиомжтой байдлыг зориуд бий болгож чинь захим хэрэгсэл ашиглаж чинь захим хэрэгсэл гэдэг маань одоо мэйл бичиж чинь одоо захим залилан гэдэг одоо баг ойлголттой болсон шүү дээ манай. Болцсон тий. За эдгээр тохиолдлуудын маань бол эрүүгийн хуулинд бол залилам эхлэх гэмтэрэг гэж авч үзэж байна. Мөн энэ гэмтэргийг ямар тохиолдолд хүндрүүлэх вэ гэдгийг бол мөн хуулинд бол 2 тохиолдолд бол хуульчилсан байгаа. За нэгдүгээр нь юу гэхээр албан тушаалын байдлаа ашиглаж бусдыг залилсан байх юм бол гэж байгаа. За энэ дээр юу гэдэг вэ гэхээр за хамгийн ойрын санаанд орж байгаа жишээ гэвэл нэг банк усын одоо зээлийн эдийн засагч гэж ярьдаг шүү дээ. Тий. Зээлийн эдийн засагч маань таньдаг хүмүүстэй магадгүй зээлийн шалгуур хангаад зээл гаргаад өгсөн үйл явдал бий болчихж байгаа. За эргээд зээлийн төлөлтөө хийхдээ наадхаа миний хувь данс руу ичэх манай байгууллагын данс одоо төр зарцсан байгаа ч гэдэг юм уу. Та хугацаанд төлөхгүй нөгөө маань бол хугацаанд л гэрээний үргээ биелүүлж штэ. Гэтэл тухайн этгээд маань яасан гэхээр тухайн нөгөө эдийн засагчид итгээд албан тушаалд нь итгээд тэр үнд өгч байгаа байхгүй. Хувийн дасанд нь хийж шүү дээ. Энэ өөрөө юу гэхээр нэг албан тушаалыг ашиглаж гэдэг зайлшгүй юм л хамгийн наазахын жишээ нь. Тэгэхээр тухайн этгээдийн маань хийж байгаа үйл ажиллагаа албан тушаалтайгаа холбоотойгоор бусдыг хуурж итгэл үнэмшил олж байгаа нь бол энэ хүндрүүлэх мөн бусдад ноцтой эсвэл их хэмжээний охирол учруулж үйлдсэн бол 10 саяас 40 сая төгрөгийн хэмжээгээр торгох эсвэл 2 жилээс 8 жил хугацаагаар хорих ял шийдэгдэг. За их хэмжээний охирол гэдэг маань юу гэхээр 50 сая буюу түүнээс дээш хэмжээний охирол учруулсан байхыг их хэмжээний охирол гэж үздэг. Тийм тохиолдолд. Тий. Энийг бол тэгэхээр хохирлын хэмжээ хамаатай байх нь мөн албан тушаалын байдлаа ашигласан байх юм бол энэ үйлдэл маань тухайн гэмтэрэгт оногдуулах ял сэтгэл бол хүндрээд явна л гэсэн үг.
10-40 саяын торгуул 2-8 жилийн ойрхон айл гэсэн үг. За магадгүй энэ гэмтрийг байнга үлдэж амьдралын их үүсвэрээ болгоод идэг. За энэ маань юу гэсэн үг гэхээр зөвхөн залилын хийж л өнөөдөр амьдрдаг хүмүүс байх юм бол энэ өөрөө ялыг хөндрүүлэх нөхцөл байдал болчихж байгаа. Дараагийн нь үлдэхээр олон шатлалт маркетинг пирамид сүлжээ үүсгэсэн. Лөөрийн аргаар нөгөө одоо манай анхны за монголчууд тэр яриа мэдэх болцсон одоо нөгөө GCI гэж байгаа. GCI-г би өөрсдөө G-time. Нөгөө цагны. Тий. Тэгээ GCI-г за GCI-ийн маань ойрын өмнө GCI-г өдөржингөө хажууд ярьсан өөдгөн санагчлаа. G-time гэдэг нөгөө сүлжээний. Тэр бол цэвэр нөгөө лөөрийн пирамид яваад байгаа байхгүй юу? Ингээд G-time-ийн хэрэг нь бол улсын мөрдөн төр баггүй хугацаанд шалгагдсан шүү дээ. Удаан шалгагдсан. За мөн гинт бүлэглэл зохион байгуулалтад гинт бүлэглэл одоо үүсгэж үлдсэн байх юм бол энэ дээр 5 жилээс 12 жилийн хугацаагаар хорих ял шийтгэнэ гэдэг. Тэр сүлжээний тохиолдолд үстэй. Гинт бүлэглэл гэдэг маань өөрөө ойлголт маань юу гэхээр зөвхөн гинт хэрэгээр үлдэж санхүүждэг одоо тамгагүй хөл итгэл гэж ойлгож байгаа тийм. Яг улсын бүртгэл одоо аж ахуйн нэгж хуулийн этгээд компани бол дансаа нийлгээд тамга тэмдэг гэрчлэгийг аль биесээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгвэл гэмт бүлэглэл гэдэг маань яадаг вэ гэхээр одоо яг л компани юм шиг өдөр тутмын зохион байгуулалтаар гэмт хэргийг үлддэгээл гэсэн үг байна. Маф гэдэг ойлгосон. Тийм виз гаргаж өгнө гэл нэг бахан нэг тийм офс хүмүүс ажиллаад нэг хэсэг нэг хэрэг гаргасан шүү дээ. Яг ерөнхий утгаараа бол төстэй юм байна. За наач нь бол яг нэг гэмт бүлэглэлтэй бас орохгүй л дээ. Зүгээр юу гэдэг маф гэдэг ойлгож байгаа. Эсвэл үйл ажиллагааны чиглэл нь тэр чигээрээ гэмтрэх. Гэмт бүлэглэлтэй. Зохион байгуулалтын гэмт бүлэглэл гэдэг бол дангаас нэг төрлийн гэмт хэрэгээр дагнаад байхыг хэлэх биш байхгүй. Бүх төрлийн гэмт хэрэгээр ямар бүхэл юм хийж байгаа хөл бос ийм гэмт бүлэглэлийн өрөөнд хийгдсэн байх юм бол гэж ойлгож болно. За тэгэхээр ингээд энд эдгээр гурван нөхцөлд бол залилын мэхлэх гэмт хэргийг бол гурван янзаар авч үзээд ялын сонголт маань ч гэсэн гурван янзаар өөр зүйлчлэгдээд явдаг байх нь тийм үү. За тэгэхээр одоо айгуулгын маань зүгээс одоо юу гэдгийг залилын мэхлэх гэмт хэрэг бол маш олон арга хэлбэрээр явагддаг. Энэ дэр бол хязгаар байхгүй. Хүний сэтгхүү арга нь нарийсаад байгаа гэдэг шиг тийм. Хүний сэтгхүү аль хүртэл одоо сэтгэх боломжтой тэр хүртэл явцсан байгаа гэсэн. Одоо нэг жүжигчин Баяр Магнагийн нэг рил байсан уу бичлэг байсан уу би санахгүй байна. Тэрэн дээр ярьдаг штэ. Хөдөөнөөс ид уцаар яриад. Та манай юу юм бэ штэ. Холны одоо ийм хамаатын юм байна. Манай ээж аваа одоо танд нэг ид явуул гэсэн. Эрдэнэ зан жилээ ид явуулаа гэсэн ингээд тэгээд өхөр мөхөр юу ч гэдэг баахан эзний мах одоо хийгээд явууллаа. Хажуугаар нь жоохон цагаан идэ ааруул одоо борцсон ичлээ гэлээ шүүгээд тий. Тэгээ за жолооч нь энэ шүү та харин өөрөө нөгөө тээврийн зардлыг та төлөөрөө гээд нөгөө замын хөлсийн шилжүүлээ авчиж байгаа байхгүй тээврийн зардлыг. За ингээд нөгөөд нөхөр маань юу гэдэг аа их нартай хэлэл ижээ зохицуулчлаа гэл ийм гэс зөндөө шүү дээ. Тэгээ одоо иж маань бол ирж жолооч нь ярьсан гэдэг байхгүй. Яриад хаана явж наа тэр лүүн өнгөрөө явж наа одоо энд явж энэ за яг дарган орж ийн гэл дарган дээр очиж хүлээж исэн гэж байгаа байхгүй. Тэгээ яг эргээд орлоо гэл байхгүй уцаас алгаад тэр хүртлээ зайлсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүний ой тоонд оронгүй байдлаар хүнийг ингээд итгэл үнэмшлийг төрүүлчихэж байгаа байхгүй тэр. Тэр залилуулаад байгаа бас тэр хүмүүс. Тэг хүмүүс итгэмтгий байна. Тийм үү? Энэ бол зөв хамгийн одоо энэ бол тухайн жүжигчний маань ярьжсэн чөл нэлээ олон жилийн өмнөх юм яриад байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр бол энэ зүйлд бол хэр баргийн үе итгэх хэрэг болсон тийм үү? Итгэсэн тохиолдлууд биш үү? Магадгүй байгаа л бахал та. Гэтэл айл одоо энэс илүү сэтгэж ийн гэдэг одоо залингийнхан гэж бодох хэрэгтэй. Сонсогч нар маань. Одоо тэр бүр арга ятгад л нөгөө фэйсбүүкийн линкүүд явуулаа л те. Тэр нь яг зүгээр л одоо жишээ нэгээд пост мас одоо нөгөө хүмүүс нэг хэрэг туртаа юун дээр нь дөрүүлж шít ингээл янз янзын юм сэвэл тэнгууд тэр бичлэгийг аливаа харъя л та линк нь хаана вэ гээл нэг тим болж хийнэ гээл ингээл фэйсбүүк дээр хамгийн их сэвгэж байгаа сэдв дээр жишээ нь оруулчихгууд хаана юу болсон аль би мэдгсэн линк нэг гингууд яг нөгөө хакертай нөхдөд чинь дундуур нь орж ирэлээд хаа хамаагүй линкүүд хийчихэр
нөгөө хэрэг туртай хүн чи яасан бахна. Тэр нөгөө болсон процессын бичлэг нь юм байна гэдээ дараад тэгээ нөгөө бүх мэдээлэл алдчихж байгаа. Тэгээ энэ дээр нь цаана тэгээд бас энтэй нэг төстэй байна шүү дээ. Нөгөө дансаа ашиглуулдаг. Тэр энийг би асуух гээд бас хүмүүс мэдэж авах гэж боддог. Данс нь ингээд Монгол хүний нэр дээр хаан банкны ч юм уу төрийн банкны ч юм уу данс байгаад идэг. Тэгээд тэрлүү ингээд мөнгө нь орцсон байдаг. Тэгээд ингээд бодит амьдрал дээр хүн байдаг. Эргээд тэр хүнээ хаагаад болохгүй байх би мөнгө авмаар байна. Жишээ нь байр түрээслэх тэр нэг юм кейсүүд гарцсан байдаг шүү дээ. За та урьдчилгаагаа шилжүүлэхгүй бол одоо намар ялангуяа оюутнууд ирэх үеэр ахгүй. За урьдчилгаагаа өгөхгүй бол тань жилээр аавна 6 сараар аавна гэл урьдчилгаагаа явуул. Ингээд одоо урьдчилгаагаа явуулчихдаг. За байраа очиж үзээгээд за гэл хаяг хэлцдэг оцсон ч нөгөө байранд байхгүй. Тэгээ эргээд нөгөө хүнээ олохоор нөгөө саяны эд шиг дугаар нь олдохгүй. Тэгсэрнэ яг ингээд бодит хүний нэр дээрх данс багт. Тэгээ цагдаа шүүхээр явсаа ингээд олтоогүй ч гэдэг юм уу зарим нь олдсон тохиолдолд нөгөө хүн би дансаа ашиглуулаагүй миний дансыг ашигласан байна ч гэдэг юм уу. Ийм юмнууд бүр одоо маш их. За магадгүй л нөө технологитой холбоотойгоор энэ захин мэрэгэл ашиглаж үйлдсэн үү? Одоо тэр дансыг нөгөө линкэн дээр дараад олсон уу? Хэрхэн яаж олсон бэ гэдгээс хамаарат энэ маань захин залин уу, өөр хэлбэрийн залин уу гэдгээс ялгаатай л та. Магадгүй юу гэдгийг энэ дээр дээл миний өнгөлжсэн эргүүдээрээс аваад үзэх юм бол хүмүүс нөгөө дансаа өгчхөр итгээд урьдчилгаагаа хийждэг юм тохиолдол цөөнгүй байдаг. Энэ дээр бол хүн итгэхгүй байхын аргагүй нөхцөл байдал та. Тухайн үед яаж бодсон тухайн хүний дансны дугаар надад байгаа юм чинь би дансаар нь шүүгээд энэ үнийг олчихноо гэдэг. Яг хамгийн том итгэл үнэмшлийг авч байгаа одоо нөгөө аргачлал маань энэ байгаа байхгүй. Гэтэл яг энэ дансыг шүүгээд үзэхээр зүгээр нэг одоо юу гэдгийг орон гэргүй одоо маш их хүнд байдалтай байдаг хүмүүс үүдэг шүү дээ. Наран тулын агуурч үүдэг хаасаг үлээ те. Эдгээр хүмүүсийн дансыг аваад ашигласан байдаг. Тэгээ нөгөө этгээд энэ яхахаар зөв нэг шилээ архиар ч юм уу те. Дансаа өгцөн. Яг иймэрхүү нөхцөл байдлууд бол цөөнгүй тохиолддог л да. Эргээд энэ үнээс яг хин гэдэг хүн тухайн дансыг ашигласан бай гэдэг манай одоо юу гэдгийг захин кибрийнх нь бол илрүүлж байгаа энэ дэр бол тэгээ илрүүлээд ёстой нөгөө тэр нөгөө гудамж хэмжиж байгаа ч юм архинд орсон бол тэгээ төлбөрийн шатваргүй. Тэг яг үндсэн авсан этгээд нь бол аль хэдийн тэгээд баригдахгүй болчихж байгаа. Яг айгуулын ярьж байгаатай холбоотойгоор миний хувьд бол яг одоо наадмын үйлдвэрлэл зуны амралт эхэлсэн тийм үү? Энтэй холбоотойгоор гарч болцсошгүй одоо нөгөөд нэг юу гэдэг лээ сезон орж магадгүй төрлийн заллин байж магадгүй одоо би сонсогч нартай анхааруулах гэдэг нь л да. Тийм шүү. Юу гэхээр ийм төрлийн заллингууд гэдэг юм. За амралтын газар айгүй гоё зургнуудаа тавьсан фэйсбүүк дээр захиалга аавнаа мэдээж хүн болгон л айдаахан газар очиж агаар салхинд гарахыг хүсэж. Тэр саяны урьдчилгаа гэдэг шиг. Яг үнэ. Тэгэхээр эднэрийн нэг аргачлал маань өөр байдаг тийм үү. Тэгэхээр одоо яг энэ бол сезонд орж магадгүй. Тэгэхээр энэ дэр манайх нь өөрсдөө одоо газар дээр нь очиж захиалгаа өгөөд тий яг үзээд очоод захиалгаа эсвэл бүр найдвартай яг захирал юм уу яг менежер нь албан ёсны одоо гэдгийг мэддэг газараа тий огт мэдэхгүй газараа урьдчилгаа шилжүүлэх маань зургийг гоё сайхныг хараад очиж яачдаг өгчдөг энэ маань өөрөө эрсдэлтэй нөхцөл. Энийг шалгахад яах вэ гэхээр магадгүй одоо юу гэдгийг тухайн амралтыг одоо хамгийн нийтлэгээр нь Баатар Воныг л авъя тийм ойлаа. Баатар Вон гэдэг амралтыг хүн болгон мэдэх бах. Тэгвэл Баатар Вон дээр захиалга авч бол Баатар Вонгийн хичнээн пэйж утсан тий. Хичнээн пост зар байна. Өөр дугаар мөн үү биш үү гэл тий. Яг энэ амралтын газрын утасны дугаар нь мөн үү биш үү гэдэг. Магадгүй Баатар Вон гэсэн 2 3 ийм захим маяг гараад ирэхийг үгүйсэхгүй шүү дээ. Тэгэхээр нэг нь үнэн нөгөө хоёр нь худлаа болж тарах гэдэг шүү дээ. Ийм байдлаар тийм хэрэг гараад байгаа. Ийм байдлаар хамгийн эхлээд шалгаад үзчих хэрэгтэй. Бусад амралтын газруудыг ч гэсэн мөн адил ялгаагүй яг адилхан. Бүр болохгүй л одоо юу гэдгийг лайв хийж юм уу юуг нь харах хэрэгтэй шүү дээ. Яг газар дээр энэ байна уугүй юу гэдэг. Тэгээд хоёрдугаар тухайн нөгөө хайгаад чамаагүй. Тухайн пэйж болон нөгөө хаяг аваад байгаа шүү дээ. Энийгээ өөрөө бас ороод үзчих хэрэгтэй. Өмнө ямар пост оруулж хичнээн ба. Одоо бол шинэ аккаунт, хуучин аккаунт гэдгийг ялгадаг болчихсон. Амархан болчиход байна шүү дээ. Хичнээн пост оруулж ирсэн юм байна. Энэ бол тасралтгүй одоо жил 2 жил пост оруулж ирсэн бол тэр бол байх магадлал өндөр болчихлоо гэсэн.
цаг хугацаагаараа тэр маань Facebook дээр гараад ирнэ шүү дээ. Ийм энгийн байдлаар өөрөөсөө бас жоохон няхуур хандаж үзэх хэрэгтэй болов уу гэж. Тийм бас нэг юм байна шүү дээ. Бас аюултай энийг болгоомжтой байхгүй бол одоо энэ баяр ёслолын өөр хүмүүс нь утсаа улгаад эхэлдэг. Улгаад талтах, санамсургүйгээр унгах, мартах. Энэ дээр бас нэг юм жишээ баадахгүй. Нэг настай юм алдсан утсаа. Тэгсэн чи тэр хүний Монголигаар нь ороод яаж усныг мэдэхгүй. За энэ бүр бодод шүү. Монголигаар нь ороод зээл аваад, дансыг аваад, тэтгэврийн зээлийг аваад гэд баахан зээл тавьсан. Тэгээд ингээд хэсэг хугацааны дараа төлөхгүй байна гэд шүүхээс дуудагдаад очсон. Яг тэр хүний бүх юугаар нь Монголигаар нь ороод ингээд одоо төрийн үйлчлэгээнүүд авах буюу зээлүүд авцсан. За тэгэхээр яг энэ маань бол өөрөө залилан мэхлэх юм зэрэг биш л дээ. Юу гэхээр бусдын идэрнийг эхлээд хулгайлж байгаа юм байна тийм үү? Алга болгоцсон хулгайлах гэдэг бас. Магадгүй хулгайч байж үгүйсэхгүй тийм үү? Үгүйсэхгүй тийм. Тэгэхээр хэрвээ хулгайлсан байвал энэ дэр хулгаан зүйл ангар. Чи тэр яриад байгаа нь залилантай бол хамаагүй. Хамаагүй болоо явчихсан. Хамаагүй. За хулгайлсан эд хөрөнгөрөө дамжуулаад одоо юу гэдгийг бусдын эд хөрөнгийг ингээд цааш нэг аваад шүү дээ. Энэ маань өөрөө л ялгаагүй л нөгөө хулгаарангуул ороод явна гэсэн. Давхар. Тийм. Энэ дээр бол магадгүй олсон тухайн утсыг олсон байх юм бол завшсан. Завшсан алдаатай гүйлгээ алдвал бусдын эд хөрөнгийг одоо нөгөө газраас эзүүл олох маань бас өөрөө нэг төрлийн гэмт хэрэг байхгүй юу? Алдаатай гүйлгээ андуурсан илгээмж гээгдлийн төрөнг алдуулмал завших гэж байгаа. За энэ завших гэдэг нэр төрлийн гэмт хэрэг байхгүй юу? Энэ бас хүмүүс мэдчих байхад илүү. Магадгүй нэр одоо юу гэдгийг айл зугаалгыг эхэлсэн энэ сум аймаг сумын наадмууд дээр хүмүүс ч нөгөөд юм хайж гээх нь байж магадгүй. Магадгүй хин нэгний гар утсыг олсон байх юм бол нэн даруй эрх бүхий байгууллагт нь хүлээлгэж үүрэгтэй. Өгөөгүй өөртөө аваад хэрэгэлсэн одоо юу гэдгийг хэрэгэлсэн гэдэг нь эргээд баригдах юм бол гэж юу нэ баригдаг байсан чинь гинт хэрэглэх байх тавьчих гэдэг. За тэгэхээр энэ төрлийн гинт хэрэгээс бас манайхан өөрсдийнхөө урьдчилан сэргийлжсэн нь бол бас илүүдэхгүй болов уу гэж бодож байна. Тийм шүү дээ. Ядчил хувийн мэдээлэл алдахгүй байхаас болол тий. Яг хамгийн ойрын жишээ гэх юм бол саяхан надаас зөвлөгөө авчихсан л дээ. Ээж нэг гар утас олоод гэртээ оруулж ирээд тавьчихсан. Тэгээ нөгөөдг нь юуг нь ч мэдэхгүй хүүхэд нь ингээд тоохгүй байгаад гэсэн юм л да. Анзаарахгүй шүү дээ хүн. Тий, тэгсэн чинь нөгөөдг нь код модч байхгүй шууд байрахад бэлээ юм. Тэгээ нөгөө ээж нь яг учраа олохгүй гэртээ оруулаад хайцсан нэг утсыг нэвтрэх юм уу юу ч мэдэхгүй гэл. Тэгэхээр нь хүүхэд нь хэд хоног байж байгаа анзаараад нөгөө утсанд нь симигээ бариад явсан байгаа байхгүй. За тэгээд яасан хүүхдийн цагдаа дээр дуудаад халаасны улгаатаа тэмцэх тасаг гэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэн дээр авчиад мэдүүлэг авсан яасан хийсэн гэнэ ер нь хулгаал гэж юмаа хайцсан хүн бол би юмаа хайцсан хулгаад алдсан гэдгийг мэдэхгүй шүү дээ. Нөгөө алдсан 15 таа гэдэг шиг л тий. Тэгэхээр хамгийн түрүүнд нөгөө хулгаад алдчихлаа гэдэг байдлаар өргөдөл өгчдөг байхгүй. Хайчлаа. Өөрөө хайчлаа гэхгүй. Хайчлаа гэж хүн боддгоо байхгүй юу? Ер нь бодох магадлал багтаа. Тийм байна. Олон хүнтэй газар ороод гардаг утас маань байхгүй болчлаа. Хин нэг миний утсыг хулгайлчлаа л гэж байгаа. Гэтэл магадгүй нэг наадмын хуушуурын ланган дээр би тавиад хэрэгцэж байдаг юм те. Тэрнийгээ хүн өөрөө санахгүй шүү дээ. Тэндээс нэг итгээд олсон байж болно те. Хэрвээ энэ маань өөрөө хулгаан гэмтэр гэж үзэх юм бол санкц нь өөрөө өндрөө явж байгаа. Санкц буюу ялын хэмжээ маань өндрөө явчихна. Гэтэ тэрийг тэгэхээр энийг олсон уу хулгайлсан уу гэдгийг хинч нотлоход камерын бичлэг байхгүй бол маш эрсдэлтэй нөхцөл байна. Жишээ нь одоо хөдөө орон нутагт одоо аялал зугаалгын үеэр бол тий. Тэгэхээр ийм эрсдэлтэй нөхцөл байдал үүсдэг нэгдүгürt хулгайлуу орчих юм бол магадгүй үнэхээр олсон гэдгээ нотлсон ч гэсэн энийгээ хүлээлгэж өгөөгүй ингээ хөвдөө ашигласан байх юм бол энэ маань өөрөө гинт хэрэг болчихж байгаа байхгүй. Шууд олсон даруйдаа л хүлээлгээд өчөх хэрэгтэй байгаа байхгүй. За би ийм юм болчлоо гэд тий. Энийх нь мэдгүй гэл тий. За тэгэхээр одоо манайхан дээр юу гэдгийг цахим залилантай холбоотойгоор юу гэдгийг олон нийтийн сүлжээгээр суглаа явуулаад одоо энийг бас андуураад байдаг тийм шүү дээ. Энийг бас хүмүүс их асуудаг байхгүй. Тийм. Суглаа ер нь яг яаж зохицуулагдсан байт юм бэ гэл тийм. Тийм одоо Мянмар улсаас явуулж гинэ гэл нэг лайв маш их яваад байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Нүүд улс маань ядг үгэл нөө байгалийн үнэт чулуу ихтэй улс. Тийм чулуун чанар. Тэгэл нөө 50 метрийн гүний шороноос хуц гаргаж ирсэн чулуу. Тийм чулуу гээл. 200 метрийн гүнээс гаргаж ирсэн чулуу гэх юм.
За бас үүнтэй төстэй нөгөө нэг юм карт тусаал олон улсын ямар суглааны ямар байгууллага гэж нэг карт тусаал тэн дээрсээ тедэн нөрөг ажиллаа ийм ажиллаа шиг тийм үү. За шууд одоо нэг хусдаг суглаа шүү дээ. Тийм лайвууд маш их яваад байгаа Facebook-ээр. Энэ маань өөрөө юу гэхээр зарим нь Монголд ч явах, зарим нь гадаадаас хийж байгаа. Гэхдээ энийг юуг сануулахгүй дээ нөхлөөр ихтгэл үнэмшлийг олохын тулд Монгол улсын иргэд өөрсдөө лайв очиж хийгээд байгаа байхгүй. Харин тэр чинь өөр асуудал байна. Гэтэл энийг зөвхөн хамгийн энгийн жишээнээр бодоод үзэхэд за албан ёсны юу гэдгийг лото байна те. Янз бүрийн тийм азтан шалгаруулдаг суглаанууд явагдаад байгаа шүү дээ. Тийм шүү дээ, албан ёсны нөгөө татвараа төлөө тэр бол албан ёсны юм яваа өгөөд те. Гэтэл эндээс хүн за зөвөр хоёлаа бодъё 1000 хүнээс нэг хүн очиж чадах юм уу шүү дээ. 10,000 хүн нэг суглаанд ороход нэг л хүн очиж байгаа шүү дээ. Тийм нэг л оцтон. Гэтэл саяны тэр Facebook-оор яваад байгаа чулууч байна уу одоо тэр хустган ч байна уу бараг оролцсон хүн болгон оруулсан мөнгө одоо хайшин хэдэн сая дахин бараг сая дахин нуулж аваад байгаа хүн хайшин тий. Гэтэл эн чинь нөгөө ашигын төлөө байгуулга яахлаараа ингээ буйны байгуулга шиг хаасайг мөнгө ингээ цацаад байх вэ гэдгийг логикийн болоод үзэхээр энэ ягаад ч бодит байх боломжгүй тий. За энэ маань өөрөө бол юу гэдгийг нэг талаараа бол залхим байж болно. Хэрвээ магадгүй өгдөг байх юм бол энэ залхим биш. Шууд ингээд бусдын эдвэрнгийг аваа та тэдний өрөг хожчлоо гэд өгөхгүй байх юм бол энэ маань цахим мэргэжил ашиглаж залхиж байна л гэсэн үг байхгүй. За тэгээ үүнийгээ урт хугацаанд үйлдээд энэ чинь одоо би ингээд ягаад сүүлд надаас үлгэ авсан л та яг энэ гаднаас орж ирээд энэ нэр устаа хамаагүй ярьж болохгүй л тийм гэрэлээ. Юу гэхээр зарим хүмүүс маань гадаадд одоо юу гэдгийг урт төшлүүч юм уу өөр хаашаа чи ажил хийн гэдэг нэрээр ажлын зараар явцсан байгаа байхгүй. За тэгээ ажил нь юу гэсэн чинь дэлгүүрийн одоо лайв хийдэг штэ. Бараа бүтээгдэхүүн танилцуулж одоо худалдан борлуулдаг. За ийм ажил гэж танилцуулаад аваа явцсан байгаа. Очсон өн гадаад паспортыг хурааж аваад. Тэгээд нөгөө лайв эхэлнэ л гэдэг нөгөө хоёр маань дэлгүүрийн бараа бүтээгдэхүүн зарах юм байна гэж бодож исэн чинь гинтхэн л хустаг суглаа руу оруулаад нэг нь камерын дээр нь суулгаад нөгөөдгийн чатан дээр нь суулгах юм яадаг ингээд тэгэл ээжлүүлээд лайв хийлгээд энэ бол нөгөө гарцаагүй байдалд бусдын иргэшээлд ороод гимтэрийг үйлдсэн үү эсвэл сайн дураараа хийсэн үү гэдгийг бас нотлоход төвөгтэй асуудал үүсчихэж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Үүрээ юу ч юм гэхээр амьдралын их үүсвэр болгосон байх юм болов л гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр орлогыг тий. Яг зөв. Энийг одоо үндсэн одоо тэр залхим эхлэх гэмтэргийг үндсэн ажиллаа болгоод үүгээр ажил амьдралаа залгуулад явж байгаа одоо юу гэдгийг магадгүй 2-3 сарын хугацаанд тэн дээр хамгийн гол нь нөгөөд амьдралын их үүсвэр болгосон хугацаа гэдэг зүйлийг хуулиараа наривчлалт зохицуулж өгөөгүй байхгүй. Та яг энэ төрлийн гэмтэргээр яг амьдралын их үүсвэр болгосон гэдэг хүндрүүлэх нөхцөл маань юу гэхээр нөгөө өмчлөг хэрхэн эсрэг гэмтэргүүдээр дийлэхтэй яригдчихэж байгаа л та. Саяныхтай хүндрүүлэх нөхцлөөр тий орж байгаа. Тэгэхээр хууль тогтоогч нарын зүгээс юу гэхээр хэдийн хугацаанд энэ гэмтэргээр амьдрсан бэ, хэдэн сараас дээш амьдрсан байж амьдралын их үүсвэр болох юм бэ гэдгийг наривчлан тогтоож өгөөгүй улмаас би гэмтрийг ажилгүй би нэг сар хугацаанд байж байгаа хугацаанд гэмтрийг хийгээд тэрүүгээрээ сар амьдарчих юм бол миний амьдралын их үүсвэр болсон гэж үзэх юм уу? Эсвэл бол 3 сараас дээш амьдарсан байж амьдралын их үүсвэр болголоо гэж үзэх юм уу гэд тэ. Зөвхөн хуулиар тавьж байгаа шалгуур нь тодорхой ажил хөдөлмөр эрхэлдэггүй итгээд зөвхөн гэмтэргээр л амьдарч ийн гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дэр чинь тодорхой цаг хугацаа хэрэгтэй болчиход байгаа юм. Тийм байх тий. Тэгэхээр энэ дээр бас нэг хуулийн хийдэл үүсээд байна уу гэж өнгөлөгчийн зүгээс хараад байгаа юм л та. Цоорхоо гэдэг шүү. Одоо яг саяны жишээн дээр бол маш харамсмаар байгаа байхгүй. Хүний нутагт ажил хийнгээ очсон. Тэгээд тэндээс нь мэдээж тэр чин тэр гэмтэргээс одоо буцаж зардалгүй очсон хүмүүс байж үгүйсэхгүй шүү дээ. Хаяад явхлаар паспорт нь байхгүй, бүр явчихлаар зардлын мөнгө ч байхгүй. Гихсэн хэрнээ тэндээс хоолыг нийтээд хувцсыг өмсөд сардаа нэг удаа туг тойруулах гэж байгаа байхгүй. Гэр бүлийн хоёр хүнийг нэг нэгээр нээлжлүүлээд хоёулангийн зэрэг явуулдаг. Тэгээд тэр ирсээр Монгол руу ирж тэгэхээр нөгөөдг нь үлдчих гээд байдаг.
Тэгээ энэ барьцаанд үлдэх гэдэг шүү. За ер нь бол барьцаан. Тэгэхээр энэ нөхцөл байдлаа бас яг нотлох боломж байхгүй. Тэнцээ чинь мэдээж энэ хоёр хүн ийм нөхцөлд амьдэрсэн гэж хинч нотлохгүй шүү. Нотлох таних юм ба. Тэгээ мөнгө авсан уу юу гэдгийг бас тогтооход маш төвөгтэй байдал үүсэж байгаа учраас энэ дээр одоо нэг амьдралын хүүсвэр болгосон гэж үзэх үү яах уу гэдэг. За магадгүй одоо нэг захим онлайн дэлгүүрүүд байгаа шүү дээ. Тийм. Онлайн дэлгүүрүүдээр одоо юу гэдэг нь 5-10 мянган төгрөгийн ямиг ингээд одоо шажигнал зарна гэдэг шүү дээ. Тийм. Зараад шүү дээ. Зараад байдаг. Зарим тэгвэл энийг яг энэгээр одоо дагнаад залин хийж тийм үү. Гэтэл одоо юу гэдэг нь за 4-500 хүн залилчээ тийм үү. Нэг сарын хугацаанд ч юм уу, сар 2 сарын хугацаанд 500 хүн залилчлаа. Нийт тохирлол нэгсэн чинь одоо юу гэдэг нь 5000 төгрөгийн бараг 300 хүн за 1000 хүн зарлаа. За 1000 хүн зар нийт 5 сая юу? Тийм. 5 сая төгрөг. Ахлын охирлын хэмжээ нь маш бага байхгүй юу? Гэхдээ энэ хүн маань сарын хугацаанд юм уу хэдэн сарын хугацаанд амьдэрсэн юм уу яасан? Бүүмэд шүү дээ. Бүүмэд. Тэгэхээр ингээд нөгөө охирлын хэмжээ нь эрс ялгаатай байхад нөгөө 50 саятай ч хүрэхгүй байж тань чинь. Өндөрлөх нөхцөлтэй. Тийм байна те. Гэтэл энэ маань амьдралын хүүсвэр гэдэг үгсчих нь бас өөрөө зөв юм уу гэдэг асуудал. Тэгэхээр энэ дээр одоо юу гэдэг хуулийг бол мэдээж энгийн иргэд болон хүн болгон тайлбарлаад авах эрх бол байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр хуулийг бол хууль тогтоогч нар тайлбарлана, улсын дээд зүгээс зөвлөмж гаргана тийм үү. Тэгэхээр энэ дээр бас нэг хууль тогтоогч нарын зүгээс маань нэг тодорхой тайлбар хийж одоо юу гэдэг юм бас гин буруутай этгээдэг ч гэсэн энэрэнгүй ясны зарчмаар энийг ялгамжтай хаандахгүй бол хэдэн тэрбум марн залилын хийсэн хүн болохоор 50 саяас дэш нэг удаа хийсэн гэдэг нэг ял маань 2-8 жил 10-40 саяын торгуултай байгаад байдаг. Тийм шүү. Гэтэл хэдэн зуун хүн зайлсан нийт тохирлол нь 5 сая гэсэн хүн маань ялын хэмжээ нь маш өндөр болчиход байдаг. Хүнийхээ тоогоор тий. Харин тэгэхээр энэ дээр манайхан бас нэг эргээд бодож энэ хуулийнхаа зохицуултыг бас харах цаг нь болсон болов уу гэж өнгөлөгчийн зүгээс харж байгаа шүү. Тэ бас үүгээрээ бас сонсогч болон үзэгч нартай хэлэхэд залин мэхлэх гэмт гэдэг бол цаашдаа хязгаар лимит байхгүй учраас юм болгоныг нэхэлж үзэх хэрэгтэй. Шалгаж үзэж байгаараа гэж зөвлөе тэ. Хүний бас нэг өөрийн мэдрэмж байдаг штэ тэ. Тэгэхээр одоо нэвтрүүлгийн цаг маань өндөрлөх төгч чинь. Тэгэхээр айгуул маань бас эцсийн байдлаар дүнэлт болгоод хэлэх зүйл байвал бас. За тэгэл ерөн тэгэл заллин гэдэг чинь хүний нөгөө ихтгэл үнэмшилтээр л хийгдэж байгаа асуудал байхгүй. Тэгэл бид нар чи өөрсдөө за нөгөө хүн болгоныг өөрсгөө битгий бод гэдэг шиг хүн болгонд чи итгэж जैन. Гэтэл чиний итгэсэн хүн чинь магадгүй чам шиг бас юм дултаа сууртай ханддаг хүмүүс ч үү биш ч үү гэдэг шиг. Тэгэхээр одоо альва нэг заллингийн эрсдлээс өөрийгөө хамгаалахын тулд ер нь өөрөө маш тийм нухацтай. Одоо юу гэдгийг бодчиж үгээ хэлээрэ гэдэг шиг альва нэг үйлдэл хийхдээ сайн бодчиж бодлоготой хөдөлж үйлдэл хийхгүй бол ямарваа нэгэн заллингийн бас хохирогч болчоод магадгүй тэ хохирлоо гаргаж авахаас шалтгаалаад ч өөрөө цаг хугацааны хувьд ч гэсэн заллингийн эрх чинь одоо яг энэ нийгэмд бол хамгийн их одоо үлдэгдэж байгаа хэрэг байхгүй. Тэгэхээр энэ заллингийн одоо гэмт хэргийг үйлдэх боломжийг бас гаргахгүй байцгаая гэж бас. За баярлалаа сонсогчнороо дараагийн дугаар хүртэл хүртлээ түрүү баяртай. Баяртай.